Улсын засгийн газар онцгой байдлын ерөнхий газар Америкийн элчин сайдын яам энтхэн номхон далайн цэргийн командлал Даляскийн үндэсний гавартай хамтраад жил бүр говийн чон гамшигын хор уршигыг арилгах дадлах сургуулийг зохион байгуулдаг уламжлалтай. Энэ удаагийн дадлах сургууль маань одоо Ховд аймгийн Баруун бүсийн тулгуур төвд Баруун бүсийн аймгуудын одоо харилцан ажиллагааг жигдрүүлэх хүрээнд зохион байгуулж байгаагаар онцлог байгаа. Одоо манай Баруун бүс болж байгаа энэ гамшаас хамгаалах энэ дадлах сургуультыг хийж байгаа бас олон зүйд одоо манайхан суралцаж байгаа томоохон ач холбогдолтой арга хэмжээ боллоо. Энэ хүү арга хэмжээнд бол мэрэгжлийн ангиуд буюу за одоо манай иргэд маань төрийн алма хаагчид замун хувийн гвчлийнхэн энд бас зөх хэмжээнд бол одоо анги бүрэлдэхүүн болж оролцож байгаа. За ингэснээр бол бас иргэдийнхэн одоо энэ сонор сэрэмжийг дээшлүүлэх аюулгүй ажиллагаанд одоо бий бэлтгэх одоо оролцох энэ чиглэлийн ажлыг бол хийж байгаа ач холбогдолтой юм а. Gobi Wharf is a key element of our bilateral defense and military cooperation. чухал элемент тийм ээ бүрэлдэхүүн хэсэг байгаа. За энэ удаагийн одоо Говинчон 2018 бол урдны жилүүдээс бол өргөн бүрэлдэхүүнтэй өргөн сэдвийг бол хамарч хийснээрээ онцлогтой байгаа юм аа. Говинчон 2018 олон улсын сургалт дадлах сургуулийн нэг онцлог нь уулнаас эрин хайх аврах ажиллагааны дадлах сургууль байгаа. Уулнаас эрин хайх аврах ажиллагааны дадлах сургуулийн үеэр аврагчид харилцан уулнаас хэрхэн хурдан шуурхай хугацаанд эрин хайх аврах ажиллагааг явуулах уу гэдэг тал дээр харилцан туршлах судлахын зэрэгцээ эрэлч нохоог ашиглан эрлийн үйл ажиллагааг зохион байгуулснараа илэрхтэй юм аа. Уулын дээр аврах ажиллагааг яаж явуулах уу, багаж хэрэгсэл яаж ашиглах уу гэдэг дээр уулын багаж хэрэгсэл яаж ашиглах уу гэдэг дээр илүү суралцж байна. Энэ орон нутгийн аврагчид одоо өндөр уулын бүс нутгийн энэ баруун аймагч тийм ээ. Энэ өндөр уулын аврах ажиллагааг явуулах дадлах сургалт маш сайн явагдаж байгаа гэж бодож байгаа. Онцлог нь бол ер нь бол өөрийн аюулгүй байдлыг сайн хангаж ажиллах хамгийн чухал юм гэдгийг олж суралцаас мэдчихсэн байгаа. Яг ижил зорилго хүрэхин тулд хэрэгжиж байгаа аргачлалууд нарийн ондоо байлаа. Жишээлбэл энэ өндөр уул руу ус татах канал татж байгаа аргачлал нь ондоо байна. Хэрэгжиж байгаа тунгал нь бас арай ялгаатай байна. Хийж байгаа зангилаанууд нь бас арай ондоо байна. Ялангуяа одоо манай аврагч нарт болгоод үртэлтэй, өрөгөөчтэй ийм сайхан сургалт болдож үлдэж байгаа. Тэгэхээр энэ сургалтанд хамрагдсан манай аврагч нар дараа жилийнхээ шөө одоо өөрсдийнхөө бусад аврагч нарт энэ сурсан зүйлээ болоод сургаж дадлагжуулах энэ үйл ажиллагаанд болоос идэвхтэй оролцноо. Онцгой байдлын албаныхан энэ аврагчдын энэ нэгэн тул туршлах чадвах аврах одоо чадварыг дээшлүүлэх хэдэн том арга хэмжээ болно гэж ингэж бодож байна. Баруун Таван аймаг болох Ус, Баян Улгийн Завхан, Гов Алтай Ховд аймагуд бол томоохон гол мөр ихтэй. Эдгээр томоохон гол мөрнийг дагаад бас усан тасалдах тохиолдлууд илбэг байдаг. Үүнтэй холбогдуулаад Монгол Америкийн аврагчид манд хамтраад уснаас эрин хайх аврах ажиллагааны дадлах сургуулийг амжилттай зохион байгуулсан юм а.
За онцлогийн нэг бол одоо бид нэр авралт ажиллагаануудыг бас арт хэрэгдэд уснад байн тохиолдог ослуудыг сая үзүүллээ. Энэ дээр бас арт хэрэгд бан мэдэж авсан бах. Уснад одоо живсэн машиныг бол яаж гаргах, татан гарах, гарын дуу материалаар яаж татан гарах ажиллагаа вэ? Мориныс ус сая ерөнхийдөө саний үзүүлбэрүүдийг үзээд бас арт хэрэгдэд бас нэлээ юм ойлгосон болов уу гэсэн бодолтой байгаа. За тохоо мал нөгөө осол зөвхөн мал хангийн сурд энд ирээд ус руу ороод тэгээд сургуу осол мань хаана нохоо мань ирээд олсон газар хангийн сурд энэс цаашаа явах боломжгүй гэсэн тохоо үгж байгаа байна. Одоо хоёр сар сусны нохоонуудаа бид нэр одоо энэ говийн чанд асуусан гамшиг эслэг боруулах энэ сургалт дадлагын бид нэр авчиж одоо үзэж байгаа зүйл эртээ байна. Энд маш их туслах авч байгаа. Одоо энэ сурж байгаа нохонууд маань усанд орж үзээгүй. За хол замд машинаар явж үзээгүй. За ингээд яваад ирлээ. Бүх одоо бишээ саадуудыг аван туулаад ингээд олж идэвхтэй олж жагаад мундаг байгаа л да манай. Манай сурагч нар ч сайн байгаа. Манай энэ Макс дуудлагатай нохоо одоо 3 настай. Чинжи дуудлагатай нохоо маань одоо гарна. Говийн чинь 2018 олон улсын дадлаг сургуулийн Ховд аймаг зохион байгуулагдаж байна. Та бүхэн бас урсгал уснаас ирээ хаан аврах ажиллагааны сургалтын Ховд голт зохион байгууллаа шүү дээ. Аврагчид маань одоо ямар өрөөг өчтөө ийм сургалт болж байна вэ? За олон улсын уснаас аврах дадлаг сургууль маань бас өрөөгөө сайтай сургууль болж байна. Бас баруун тава аймаг бас Америк Алиас мужиас ирсэн багийнхантай хамтарч төрчлөс солилцох маягаар дадлаг сургууль өгдөг байна. Давуу талууд бас их байна. Монгол орны маань бас гол мөрөн бас үертэй бас үздэг орчин хязгаарлагдсан болохоор бас тийм нэгцэлд аврах ажиллагаа явуулдаг юм шиг давуу талтай байна. За ус цаа аврагч хүмүүс бол ерөнхийдөө маш одоо усандаа бол маш тайван байдсан багтай тийм л багс тай. Тэрүүгээрэл давуу байх бол гэж бодож байна. Одоо онцгой айлын алганд ороод 13 дахь жилээ ус чаргач гэж байна. Тэгээд энэ алгаараа их бахархж явдаг. Тэгээд одоо цааш та дөнер бидний халаа болоод өшөө их сурах болтгоал гэж дотор бодож байгаа гэдэг. Аврагчдын онцлог, манай аврагчдын онцлог хоёрын ялгаа нь юу вэ? Манай аврагчд бол ердөөсөө дандаа гүний шумболт гүнтэх ажиллагаа хийдэг. Гэхдээ Аляскын аврагчд болохоор ширүүн гол доо газрын хүмүүс юм байна гэж би өвдөй ойлгосон. Тэдэнс бол ердөөсөө шумболт хийх нь хийдэг. Гэхдээ ширүүн гол яаж явах вэ гэдэг талаар биднес ер нь их юм сурч авлаа да. Аврагч нар маань энэ ур чадвар бол байна. Бид нэг одоо урд нь бол дандаа аврах ажиллагаанд оролцож байсан. Одоо аврах ажиллагааны дунд шатгүй түнэс дэш их мэдтгүүлдэ тийм аврагч нар байгаа. Монголын аврах багуд манай Америкт ажиллах бол чанар төвчний хэсгээр санагдсан. Тэгээд бидэрсэн бас тэднээс их юм суулсан. Бид бас өөрсөн мэддэг юм удаа заасан. Багшаа гэхээс гэхийн хооронд зүгээр харилцан биеийн нэмд юм хүн зааж өг тийм холбоо харилцаатай байсан. Манай Монголын аврагчд бол яг Америкийн хийж чадж байгаа бүх одоо аврах ажиллагааны дадлаг сургууль аврах ажиллагаа юу бүгдийн зохион байгуулж ер нь чадж байна. Бас биеэр бас хийж чадж байна. А ганц тутагч байгаа зүйл нэг Монгол байхгүй нэг яг аврах ажиллагаанд ажилладаг багшуд жоохон хомсхон байна. Бусдаар бол манай залуучууд бол биеэр хийх юм байна. Мессеж хийж байна. За энэ хамтарсан дадлаг сургуулаар Америкийн нэгэн улсын багш нар байна ирж одоо бид бүгэнтэй хамтарсан дадлаг сургууль хийж турш солилцсон. А энэ сургалтаараа бол манай аврагч нарын ур чадвар нилээдгүй сайжирсан. Шинэлэг хамгийн сүүлийн үед гарсан техник багаж тоног төхөөрөмжлөөр ажиллаж үзлээ. Мөн дээрэс нь түүнтэй уялдуулаад түүн дээрээ дадлах гэж өөрсдийн тийм одоо нүүс болцоог ашигдан ур чадвараа нэмэгдүүлсэн байгаа.
Монголын багуудынхаа өөрсдийн хамтын ажиллагаанд аюу сайхан юм байлээ. Ерөнхийдөө ийм аврах ажиллагааны хувьд бол баг нь ямар ч одоо тэр тоног төхөөрөмж баг шиг хэсгээс илүү мэдээж тэр нь хэрэгтэй нь үстэй. Гэхдээ тэрнээс илүү болохоор бас тэр баг үнэхээр биеинд харилцаа ойлгож биеинд хамтран ажиллаж чадахгүй юм чадах үгүй нь болохоор аврах ажиллагааны амжилт бол амжилттай болох гэсэн гол шийдэл зүйл нэг байна. Энэ сургалтаар ер нь бол хоёр улс хоорондоо авч нарын хоорондоо солилцоо дээрээс нь бас ажиллах зарчим туршлах маш их юм одоо хуваалцаж энэ сургалт маань өөрө олон хоног үргэлжилсэн болохоор тэр сургалт маш өр өгөөжтэй байлаа гэж бодож байна. Тэгэхээр бас сургалын үед бол тавчин занаас одоо амарсан иргэдэд эмнэлгийн байгууллагын мэрэгжлийн цэлмж ирэхээс өмнө бол анхны цэлмж үзүүлэх чиглэлээр оролцлоо. Үүний дараа бол одоо олонсаас олонсын хүмүүнлэгийн цэлмжийг хэрхэн одоо зохицуулахын оролж ирэх үү хадгалах уу хэрэгцээтэй хүмүүст нь хүргэх үү гэдэг зүйлийг бол бас тодорхой хэмжээний зохион байгуулдаг. Одоо гамшиг голон дээр очиж байгаа хүмүүсийг өөртөө нь уур чадвар хүний амьнасыг минут секундээр хэмжих тийм төдийд аварч чадах ийм одоо нөхцөлийг бүрдүүлдэг. Тэгээ өнөөдөр энэ дасан сургууль бас та бүхэн бол маш сайн бэлдсэн байна. Энэ дасан сургуулийн өөрийнх нь эснаар ажиллаж байгаа зарчим, дистрал өөрөө бас цаг хугацаа хэмнэх хүний амьнастай байн холбоотой байдаг. Энэ дасан сургуулаар ялангуяа баруун бүс өнөөдөр энд болж байгаа Ховд аймгийн онцгой байдлын газар, Ховд аймгийн бусад энэ төрлийн бус төрлийн байгууллагууд, энгийн байгууллагуудын хамтын ажиллагаа энэний үрдэнд харагдж байгаа гэж ойлж байна. Та бүхэнд бас дасан сургуулийг амжилттай хийж хэрэгж үзэнт бас баяр хүргэе гэж бодчихно. Demonstration. A very well recruited. With the demonstration that I just saw, the Minister of Transport was able to demonstrate that За аливаа арга хэмжээг нутаг дэвсгэрийн хэмжээнд одоо олон улсын стандартын дагуу зохион байгуулах ийм ур чадвар сууснараа л давуу багт. Энэ сургуульд Монгол улсын төдийгүй Америкийн нэгдсэн улсын Азийн төрчин хоорондын Нухан цэргийн команд Аляскын үндэсний гвардийн хамгийн ажиллагааны том илэрхийлэл болж харагдаж байна. Орон нутгийн ард иргэдийн оролцоо маш их явагдаж байгааг харахад бол надад их сайхан байсан. Тэгэхээр агентлаг хоорондын байгууллага хооронд одоо энэ харилцааг эмчлэхээс гадна иргэд рүүгээ ч гэсэн иргэдтэй хамтын ажиллагаа үргэлжүүлсэн ийм сургууль болж байгааг харахад бол сайхан байсан. Аляскын үндэсний гвардийн одоо сургууль багш нар хамтраад энэ хүү одоо мэрэгжлийн тухайн чиглэлийн одоо тэр сургуулийн зохион байгуулж байгааг харахад бол сайхан байсан. Бидний хамтын ажиллагаа ямар ч үсрэх тийм ээ өөрчлөж хөгжсөн байгааг одоо харуулсан ийм зүйл болж байна. Эмэгтэйчүүдийг илүү боловсруулж, илүү дэмжиж, илүү хөгжүүлэх асуудал чухал. Энэ чиглэлээр Говийн чон дасгал сургалтын үеэр анх удаагаа бид энэ сэдвийг хөндлөжээ. Цаашид бид нэр энэ асуудлыг бодлогын төвшөнд дэмжих ёстой. Ялангуяа хүйсийн тэгш байдлыг хамтын зэрэгцээ эмэгтэйчүүдийн манлайллыг гамшигаас хурцн сэргийлэх бэлэн байдлыг хангах энэ үйл ажиллагаанд хэрхэн оролцох вэ? Энэ талд бол бид анхаарна. Эмэгтэйчүүдийн манлайлал гэдэг бол өрх гэрийг тэгш хөгжүүлэх асуудал, эмэгтэйчүүдийг гамшигын өсөлтийг бууруулах үйл ажиллагаанд илүү өргөн хүрээнд мэдлэгтэй, дадлаг, чадвартай болгож сургаж бэлтгэж оролцуулснараа бид хохирол багтай аливаа гамшигийг авч чадна. Цаашдаа ч гэсэндээ ерөнхийдөө энэ гендерийн асуудлыг бас олон улсын түвшинд, мөн хууль эрх зүйн түвшинд, бодлогынхаа түвшинд, онцгой айлын түвшинд гэсэндээ бас гаргаж ирэх шаардлагатай тулгараад байгаа юм. Харагдаж байна энд. Эмэгтэйчүүдийн манлайл гэсэн тийм ээ ийм одоо сэдвийг бас багтааж энэ чиглэлээр ажиллах хийж байгаад бол маш их баяр хөөрмөр байна. Яагаад гэвэл энэ зорилго бол мөн л одоо Америкийн нэгдсэн Монгол Улсын хамтын хамтын зорилго юм аа. Дасгалын үеэр одоо олон хүнийг хамарсан босол гэмтлийн үйд одоо ямар арга хэмжээ авдаг уу? Эмнэлгийн ажилтнууд одоо ямар үүрэг гүйцэтгэж оролцох вэ гэдэг тал дээр төвлөрч ярьж байгаа. Тэгээ одоо тэгээд энэ эмнэлгийн энэ хэсгийн сургалт нь эрүүл мэндийн энэ хэсгийн сургалт нь бол одоо дандаа эмнэлгийн ажилтан мэрэгчлэнүүдийг оролцуулж байгаагаараа онцлог. Гамшигын үед одоо олон хүн
одоо гэмтэл асууид яаж ирэмлэн ангилах уу, түүнийг одоо хэрхэн ангилж ямар тусламж үзүүлэх үү гэдэг талаараас харилцан туршлагаа солилцсон. Монгол улсын хэмжээнд одоо яг 4 ангилал байдаг. Энэ ангиллыг бас Америк нэгдсэн улс бас давхар хэрэгжилж байгаа юм туршлага байлаа. Ер нь бол олон улс сүүлийн үед олон улсын хэмжээнд эмэгтэйчүүд маань гамшиг үед бол хоцроод байдаг. За гэтэл одоо энэ 2018 говийн чинь 2018 арга хэмжээний хүрээнд эмэгтэйчүүдийн оролцоог хангаснараа, эмчнэрийн оролцоог хангаснараа, за мөн баруун бүсийн аймагуудад одоо ихээр тохиолддог газар хөдлөлт, усны осол, өндөр уулын аврах ажиллагааг бол оруулж өгснөөр бол онцлогтой байлаа. Тэ баруун бүст уул болон одоо энэ ус гол мөрөн ихтэй эндээ бол одоо цаашдаа дадлаг сургалтыг бас хийснээр бид нар аврах хамгаалах ажиллагааг цагаалдлуу хийх, гамшаас урдсан сэргийлэх энэ чиглэлийн ажлыг одоо зохион байгуулахад өндөр ач холбогдолтой ийм арга хэмжээ боллоо гэж ингэж үзэж байна.